Сайн мэцхан үзэгчтэй. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар таханд хүрч байна. Өнөөдөр манай студиуд Монгол Улсын Их Сургуулийн Шинжлэх ухааны сургуулийн Аз судлалын техникийн профессор Ноён Баттулга хүрэлцээр зөригдөж оролцож байна. Танд өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгэхээр тантай би өнөөдөр их тийм сонирхолтой зүйл гэж манай үзэгчтэй үүдэх сонирхолтой байх болов уу гэж найдаж байгаа. Япон гэдэг улс үндэснийг бид нэр таньдаг мэддэг болоод олон зуунаар тоологдох хэмжээний ийм он жилүүд өнгөрчээ. Гэхдээ Япончууд соёл сэтгэлгээний хувьд ямар онцлогтой ялгаатай юм бэ гэдэг талаас нь ярилцъя гэж үрсэн. За мөн Монгол Японы харилцааны талаар бүн цаг үйл тодорхой асуудлуудыг хөндөө явчихъя гэж ингэж байгаа. Тэгэхээр Япон гэдэг энэ үндэснийг бид нэр сая би хэллээ олон зууны өмнөөс мэднэ таньна тодорхой хэмжээнд. А ер нь одоо байгаа ерөнхий хандлага бол энэ тэнд явагдсан судалгааны үр дүнгуудээс харахад Монголчууд Япончуудын талаар их тийм эерэг сэтгэлтэй байд юм. Япончуудаас их үлгэр жишээ авд юм байна. Япончуудыг ойлгодог нийтлэг хандлага нь цагаа барьдаг, зарчимж, тэ хөдөлмөрч гэдэг ийм өнцгөр Монголчууд хардсан байна. Энэ сэтгэлгээний цаана ер нь Япон хүн гэж яг юу хэлж байгаа, Японы үндэсний онцлог, соёлын онцлог яг юунд оршиж байгаа вэ гэдгээс яриага эхэллээ. За баярлалаа. Тэгээ миний судалж сонирхдаг сэдвээр ярилцах гэж байгаад бас их баяртай байна. Гэтэ ярианыхаа өмнө бас нэг зүйл хэлэхэд би зөвхөн өөрийнхөө судлаачийн байр сууриас өөрийнхөө төвшөнд. За тэгээд бас нэг зүйлийг онцлох нь аливаа нэг улс үндэсний тухай ярихын тулд за одоо юу гэдэг юм сайнч зүйл би, мууч зүйл би, ер нь одоо тийм ижил зүйлүүд бол ихтэй гэдэг юм байр суурьтай байх ёстой гэдгийг нэгдүгээрт онцлож хэлмээр байна. За тэгээд үнэхээр сүүлийн үед ялангуяа энэ 90-ийн оноос хойш Монгол, Япон хоёр улсын хооронд харилцаанд маш их сайхан эрэг ийм хандлага бий болсон. Энэний үр дүнд монголчууд япончуудын талаар маш их сайхан одоо эрэг ийм хандлагатай маш олон зүйлийг ингээ харж, за ийм хүмүүс юм байна, ийм нийгэм юм байна. За мөн монголчууд одоо Японд маш ихээр очиж амьдарч суралцж ингэж байна л да. Тэгэхээр би бол яг ингээд хараад ингээд ном зохиолоос үзэж танилцж байхад бол энэ үнэхээр япончууд шударга одоо юу гэдгийг хариуцлагатай ийм хүмүүс байдаг л да. Тэр өнөөдрийн өнөөгийн амьдрал дээр ч гэсэн тэр нь тодорхой байдаг. Гэтэ энэ бол нэг өдөр ингээд бий болчих зүйл биш юм байна. Энийг одоо удаан хугацаанд одоо үндэстэн төр гэдэг имийг бий болгох энэ үйл явцад энэ одоо зан төр характер бол бий болжээ гэдэг ийм зүйлийг би дотор ингээд бодож байгаа юм л да. Өөрөөр хэлбэл Японы ялангуяа феодалын одоо үеэс хойш ялангуяа орчин үеийн энэ цаг үеүүдэд Япон гэдэг үндэстнийг нэгдмэл үндэстнийг бий болгох. За энэ дотроо хамгийн их одоо чухалчилж үлдсэн зүйл бол шударга байх. За хамтж үзлийг одоо бэхжүүлэх те. За түүнээс гадна хувай хичээх энэ үзлийг үгүй хийх гэдэг нэг ийм чухал ойлголтуудыг одоо бодож за үндэстнийг бүтээхэд одоо харгалзаж ирдэг гэдэг ийм зүйлийг бий бол одоо өөртөө одоо ойлголтыг бий болгоод байгаа юм. Үнэхээр тийм юм шиг байна. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн энэ хариуцлагатай байдал энэ зүйлийг харахын тулд түүхийг нь авч үзэх ёстой л да. Мэдээж урт хугацааны түүх байгаа. Гэхдээ би онцлж хэлмээр байна. Нобунага, Ода Нобунага гэж хүн би, Тоётоми Хидэёши гэж хүн би. За дараа нь одоо Иэясу, Тоётоми ану Иэясу гэж хүн би л дээ. Энэ хүмүүс бол юу вэ гэхээр феодалын үеийн тэр одоо Японы нийгмийг нэгтгэж байгуулад. За тэгээд дараа нь орчин үеитэй холбож өгсөн ийм одоо удирдахч нар байхгүй юу тухайн үеийн тий төрийн удирдахч нар гэсэн. За тэгээд энэ дээр бол өөрөөр хэлбэл за жишээлбэл юу гэж нэв гэхээр сая энэ гурван хүн бол одоо 1500 600 оны үед амьдчсэн хүмүүс. За энэ хүмүүс бол Японы түүхэнч гэсэн үнэлэгддэг. За энэ яагаад үнэлэгддэг вэ гэхээр үнэхээр одоо Японыг нэгдмэл улс болгоход за дэг заяг энэ ёс зүй энэ нэмийг одоо нийгмийн үнд цэвэл болгож бүтээхэд одоо үнэхээр өөртөө манлайж оролцсон юм өдөртөгч нар юм байна л да. За хамгийн одоо энгийн жишээ хэлээ л да. 1611 онд гэхэд л феодлийн ёс зүйн төлөвшлийн тухай юм одоо хууль гэдэг юм уу ийм дүрм журмыг жишээлбэл одоо гаргаж ирсэн баг жишээ те. За энэ феодал гэдэг нь тухайн үед одоо эзэн юу гэдгийг алфтуудтай ийм хүмүүсийг хэлж байгаа шүү дээ тийм үү. Гэтэл энэ хүмүүсийн ёс зүйн юмыг тогтоож өгөхөд за түүнээс гадна энэний дараа бүхий л одоо давхаргын хүмүүс бүх хэрэгтэй. Тариачд төртөл ёс зүйн ийм байх хэвээр тийм ээ. За энийг зөрчих юм бол ийм шитгэл хүлэнэ. За энэ дотроо бас хувь хүн төдийгүй хамтач ийм үзлийн хувьд хариуцлага хүлээх гэдэг ийм зүйлийг бас
ногдуулна гэдэг ийм дэг чаягийг одоо бий болгосон байх жишээтэй. Энийг маш их одоо системтэйгээр энийг бий болгосон гэж ингэж үздэг. Ялангуяа 1600-аад оноос хойш бол энэ Японы нийгэмд одоо бий болсон дүрм журмыг мөрдөх тийм ээ. За бүх зүйлийг зэгцэнд нь оруулах. За цэргэн даргатай захирагдах гэдэг ийм зарчим бол үнэнч байх зарчим гэдэг бол их чухал ийм үнэт зүйл болж ингэж төлөвшөх эхлэл болжээ гэж. За ингээд 1600 оноос хойш за ялангуяа Мэйжигийн үеийг хүртэлх энэ түүхэн хугацаанд бол Мэйжигийн үе гэдэг чинь 1860-аад оны үе шүү дээ тийм ээ. За энэ хүртэлх үеинд бол за энэ дотор бол 100 жил бас одоо Японы нийгэм ямар ч одоо дайнд ачингүй дотроо самунгүйгээр ийм доктортой ийм төрийг байгуулах юм үйл явц өрнсөн байдаг. За энэ дотор бол за мэдээж одоо цэрэг зевсгийн хувьд одоо техник технологиг одоо өөрсдөө дотор одоо нэвтрүүлэхээс гадна бас одоо эрдэн мэдлэг шинжлэх ухаан тийм ээ. За тэр төрд хэрэгтэй улсыг байгуулахад юу хэрэгтэй юм бэ гэдэг ийм зүйлүүдийг одоо бүх нийтээр нь эзэмшүүлэх, түгээх за энэ одоо ойлголтыг хүм бүрт хүргэх за дарга нь за самунаар цэргийн эрхтнүүд хүртэл одоо зөвхөн сэлэм магсаад явах биш эрдэм ном суралцах шүлэг яруу найраг одоо яруу найраг суралцах тийм ээ ийм одоо бүх талын мэдлэгтэй байх гэдэг нэг ийм одоо улс даяараа энэ арал даяар ийм одоо төрийн үйл явц өрнжилтэй соён гэгэрүүлэхийг давхцуулсан байгаад байгаа юм л да. За энэ бол нэг талаасаа өнөөгийн одоо орчин үеийн ялангуяа 1860-аад оноос хойш Японы орчин үеийн Японыг бий болгоход хамгийн одоо үндэс суур болсон ийм зүйлийг хийж бүтээсэн байжээ. Орчин үеийн одоо эхлэхэд тийм ээ. За түүнээс гадна нөгөө талдаа бас энэ урт хугацааны одоо 100 жилийн тогтвортой тавин байдал чинь ерөөсө идэхгүй нормайсан. За эсэргээрээ одоо хаалттай гэж Японы түүхэнд тэмдэглэгддэг боловч Галландаас ч юм уу Хятадаас бол одоо ойр зүрийн ийм харилцаанууд байсан. Энэ харилцаагаараа дамжуулаад өөрсдөө одоо тэнд байж байгаа Галланд Галланчууд Японы одоо Европын тухайн үедээ бол нилээн том улс байгаа шүү дээ тийм ээ. Арилжаа холбоо одоо арилжаа 8 хийдэг ийм гаргууд хүмүүс байдаг. Тэгээд Хятадын одоо тэр өндөр соёлоос авахын тулд бид нэр өөрсдөө санаачилж ном судар авчирч тэр шинжлэх ухаанаас нь суралцж одоо бүр сүулдэ ингээд бүр одоо эрдэмтэд одоо хүмүүс нь зарим самунаар хүртэл одоо шинжлэх ухаан тэр салбаруудын мэдлэгт одоо шун хайрын орж ингээд хүртэл одоо тэр нийгэмдээ үр гүцдэг юм одоо скетнүүд бий болж ирсэн байх жишээтэй. Энэ бол их чухал зүйл ээ. Өөрөөр хэлбэл би сая дахиад тавтаад хэлье. Шудраг байх, хамтаж одоо ийм үзлийг бэхжүүлэх. За, хувиа хичээх гэдэг ийм зүйлийг одоо үгүй хийх гэдэг нэг ийм үнд зүйлийг бий болгосон учраас одоо энэ том саяын төрийг бүтээх үйл явц дотор энэ одоо үнд зүйл бий болжээ гэж ясвартгүй. За, энэс гадна бас нэг зүйлийг хэлмээр байгаа. Ер нь Японч нь одоо монголчуудаас өөр тарайланч тийм ээ. Ийм тусууд ч үгүй дээр үеэсээ одоо хэдэн зуун жилийн өмнөөс тосгон гэдэг ийм одоо нийгмийн бүтц дотор амьдарч ирсэн ийм хүмүүс. За энэ бол одоо аливаа тосгон бол яг хүн амын тоо бол янз янз байна л да. Дээр үед бол гэтэл энэ тосгон болгон одоо даргатай, тэргүүнтэй. За энэ дарга тэргүүн нь бол настай нь хийдэг юм уу, нөлөө хийдэг юм уу эсвэл одоо тэр одоо тосгон дотор байгаа овг омгийн илүү олонх нь төлөөлдөг юм уу те. За ийм бүтцтэй байсан. Гэхдээ энэ дотор нэг том зарчим байсан. Энэ юу гэхээр тосгоны дүрм гэж юм байсан. Дотоод одоо мөрдөх, баримтлах одоо дүрм гэдэг юм уу, журам гэдэг юм уу бичигдээгүй юм хууль. За энэ хууль дотор юу вэ гэхээр за тэр тосгоны үдирдэгч хүнээс ахуулаад тарайланч хүн хүртэл бүх хүн ямар үүрэгтэй юм, за ямар зүйл хийж болохгүй юм бэ гэдгийг одоо маш нарийн тогтоосон байдаг. Өөр өөрийн дүрм журамтай байжээ. Тэгээд хэрвээ тэр дүрм журмаа одоо мөрдөхгүй, баримтлахгүй одоо зөрчих юм бол маш хатуу хариуцлага хүлээнэ гэдэг ийм юм бий бүр одоо эртнээс нааш тосгон дотор өөрөө бий болгочээ. За энэ дотор бол олон янзын юм сонирхолтой зүйлүүд бэлдээ. Жишээлбэл одоо тосгон гэдэг чинь за тарайлангийнхаа хамгийн их одоо цаг зав зарцуулдаг одоо хөдөлмөрлөх ёстой тийм цаг үед хамтаараа жишээлбэл ажиллаа хийн тэ. За оршуулаг, зан үйл, баяр ёслолын үед жишээлбэл хамтаараа тэр үйл одоо зохион байгуулна. Тэр бүх юмд олцох ёстой одоо тэгжиж нөгөө тосгоны нэг иргэн гэдгийг дарханч тэр сэргэнч тэр ойлгодог ийм соёлтой явж иржээ. Гэтэл энэнийг одоо ямар нэгэн тэр тосгоныхоо дотоод дүрмийг зөрчсөн цохолдолд хатуу шийтгэл хүлээнэ гэдэг хамгийн хатуу шийтгэл бол мэдээж амийн өгөөтгөхөөс гадна гэр бүлэр ах дүү нараар нь тэр тосгоноос хөөн явуулдаг байсан. Энэ бол амар том ийм шийтгэл байсан. Тэгэхээр энэ хөөгдөн гэдэг маань тэр тосгоны гишүүн биш болно те.
За тэр зан үйл, оршуулга, тэр бүх юмд оролцож чадахгүй. Дээрэс нь өөрийнхөө идэж уух тэр бүх юмыг одоо хамтын хүчээр одоо бий болох. Бий болохгүй л одоо боломжгүй тийм байна л та тий. Тим юмнаас одоо байхгүй болж байгаа. За тэрнээс гадна өөр нэг тосгонд очиод дахиад одоо орё гэхэд тэр хүлээж авахгүй гэдэг. Ийм одоо соёл бий болжээ. Бий болсон байжээ гэж. Тэгэхээр энэ юмнууд маань бүгдөө нэг нэгийгээ одоо нөхөж, давхцаж, баяжуулж ингэж явсаар байгаад өнөөдрийн одоо энэ орчин Японыг бий болгоход хэдийнэ энэ ёс суртахууны гэдэг юм уу? Ийм одоо тосгоны хамтын амьдралын юм одоо ёс суртахуун суралцсан байжээ гэж. Тэгээ 1860 онд орчин үеийн одоо Япон болж одоо эхлэх энэ үед бол аль хэдийн ялангуяа удирдахч нарын хувьд бол энэ одоо хамтаж үзлийг харгалзах. За би одоо ард иргэдээ альптуудаа авч явах ёстой гэдэг ийм өндөр хариуцлагатай байх гэдэг юм бол аль хэдийн энэ удирдахч нарын төвшөнд бол төлөвшсөн байсан. Тэгэхээр би энэ дээр гурав дахь цохиж хэлэх гэж байгаа юм бол үнэхээр одоо Японы түүхэнд энэ төрийг бүтээхэд оролцсон гарамгаа жанжид нь бол энэ одоо манлайллын үүргийг айгүй одоо өндөр төвшөнд бэхжүүлж хөгжүүлж ирчээ гэдэг нэг юм байна. Одоогийн орчин үеийн Японы нийгмийг авч явж байгаа за энэ улс төрчид шинжлэх ухааны энэ хүмүүсийг харахад ч гэсэн сэхэдүүд бол үнэхээр одоо манлайлдаг, үгээ хэлдэг, тэрийг нь ард түмэн сонсдог ийм хэмжээний байх жишээ те. Ийм сонирхолтой зүйл бий л дээ. Тэгэхээр энэ одоо зүйлээс л өнөөдрийн Японы одоо хүмүүсийн характер, за аливаад хандах хандлах те. За нийтийгэ бодох. За би энэ дээр хамгийн одоо нэг чухал зүйлийг хэлэх нь бол эх оронч буюу эх оронч үзэл, Японыго гих үзэл энэ цаана үнэхээр хүчтэй төлөвшчээ гэж ингэж бодож байгаа. Өнөөдөр ч гэсэн Японы залуучууд эх оронч үзлэр бол амар мундаг гэж би хэлэх гэж байгаа. Ямар нэгэн тохиолдолд тэд Японыхоо төлөө одоо бүх юмаа зориулахад өнөөдөр ч гэсэн бэлэн байгаа гэж би боддог штеп. Эх оронч үзэл гэснээр ер нь манайхны дунд бас нэг тийм ойлголт үүдэг. Японууд бол боловсролын системээс эхлээд цөөр сэтгэлгээнд их тийм эх оронч үзлийг төлөвшүүлдэг гэдэг ийм яриануд байдаг тийм. Тэгэхээр за таны саний ярианаас би бол ингэж ойлголоо. Суурин соёл иргэншил, газар тариалан дээр суурилсан суурин соёл иргэншил, тосгоны зохион байгуулалт дээр суурилсан сэтгэлгээний нөхцөл байдлаас үүдэлтэйгээр ёс суртахуун бол одоо соёл иргэншлийн нөлөөллөөр төлөвшөж ийсэн. За тэгээ орчин үеийн Японыг үндэслэсэн хүмүүс бол нийгмийн ёс суртахууны кодыг боловсруулах гэх юм уу тий. Одоо тодорхой хэмжээний дүрмийг боловсруулахад их онцгойлж анхаарсан учраас энэ хэмжээний ёс суртахуунтай Япон бий болчихжээ гэж бид нар харж байна. Гэтэл нөгөө талаас нь Японуудын хувьд нэр хүнд гэдэг зүйл их чухал юм шиг. Бид нар самурай гэж мэднэ, монголчууд бүгд дэлхийн нэтээр л мэднэ. Япон гэхэр зарим хүмүүсийн нүдэнд бол шууд самурай харагддаг баг. Дэлхийн 2 дугаар дайнд дэлхийн дайнуудын үед бол камиказе гэж одоо үйл явдал үйлдэл хийдэг байсан. Одоо сайн нөх оронч үзлэг гэдэгтэй бас холбогдтол байх л та. Амиа оролдог тий одоо амиа золиослох гэх юм уу та тий. Амиа золиослох байсан. За тэгээд мөн Японы соёлд байдаг бас нэг зүйл бол харакири гэж үзэгдэл байдаг. Нэр хүндээ хутагдсан гэж үзэх юм бол өөрийгөө одоо амиа гүтгдэг гэдэг юм уу. Тэгэхээр Японы хүний хувьд нэр хүнд гэдэг зүйл их чухал байгаад байна. Тэгэхээр та сайн нөө тосгоноос хөөгднө гэж нөгөө нэг уламжлалт талаас нь ярьлаа л та тий. Тэгэхээр манайхны хувьд гэдэг юм уу бусад соёл иргэншлийнхний хувьд нэр хүнд гэдэг зүйл тийм чухал биш юм шиг. Нэр хүндээ алдна гэдэг нэг сонирн биш юм шиг байдаг бол Японууд бол нэр хүнд гэдэг юмд онцгой өндөр ач холбогдлоодөг гэж бид нар хэлж болох. Хүүнийхээ өөрийнхөө нэр хүнд гэдэг. Тий, нэр хүнд гэдэг бид нар бас их зүй ойлгох хэрэгтэй л тий. Японуудын хувьд тэр нэр төр нэр хүнд гэдэг юм юу вэ? Нэр төр гэж хэлж болох юм даа тий. Нэр төр гэж юу юм бэ гэж. За нэр төр гэдэг бол саяны тэр бүр одоо эртдэр үеэс уламжлаад ирсэн энэ одоо зүйлүүдээс анзаарах юм бол ажиглах юм бол нэр төр гэдэг бол ерөөсөө өөрийн өөрийгөө хүлэн зөвшөөрүүлэх л асуудал. Өөрөө өөрийгөө одоо энэ нийгэм дотор, энэ community бүлэг дотор би яг өөрөө өөрийгөө аваад нэг гишүүн болоод явж чадчихна уу юу гэдэг асуудал. За тийм учраас одоо тэд нар юу гэдэг юм манахаар бол нэр хүнд гэхээр нэг жоохон юм хувийн ашиг сонирхол юм шиг одоо нюанс ажиглагдаж магадгүй энэ тийм биш. Нэр төр гэдэг юм бол манай монголч гэсэн үг биш үүтэй. Нэр хугарахаар одоо яс хугар гэдэг нэг юм сайхан үг. Энэ бол бас их төстэй ойлголт гэж би бодож байгаа байхгүй. Ер нь бол монгол хүн ингэж боддог шиг япон хүмүүс бас л би өөрөө өөрөө одоо юу гэдгийг хувийн юм байхаас гадна бид хамтын ийм нийгэм дотор амьдарч байгаа учраас тэн дотор би өөрөө өөрийнхөө байр суурийг бариад одоо хамгаалаад ингээд авч явах хэрэгтэй. Хэрвээ нийтээрээ хүлэн зөвшөөрөгдсөн юм дээр заа гэсэн бол хэрвээ би тэрийгэ зөрчсөн бол хариуцлага хүлээхээс өөр аргагүй. Энэ бол их тодорхой байдаг л да. Тийм учраас одоо юу гэдгийг өнөөдөр орчин үеч гэсэн Японы залуучууд ингэ харж байгаа зүгээр ингийн байж байгаа нөх одоо тийм хариуцлага
тань мэдэгдэхгүй те одоо тийм нэр төрөө боддог их оронч биш юм шиг ажиглагддаг мөртлөө яг одоо ажилд ороод цагийн чажил ба ямар нэгэн юмыг хариуцж авах дээрээ за окей гэсэн бол тэгэл ерөөсө бест хэмжээнд хийхийг зорддог энэ бол цаана тийм юм байгаад байна шүү дээ те тэгэхээр энийг нэр төр гэдэг үгийг бол Японы өнцгөөс бас их одоо зүгээр ойлгож бид их суралцахаар ёстой суралцах ёстой тийм зүйлээ гэж ингэж хэлэх гээд байна л та те Нэр төр гэдэг бол нэг нийгэм доторх нийгмийн харилцаанд дундах статусын асуудал гэдэг талаас нь харьцан. Түүнээс гадна эдгээр бол бас ар гэр удам усаа гэдэг юм ийг айгүй сайн бодож идэг. Тийм учраас зөвхөн минийхээр дуусахгүй миний удам за ялангуяа одоо тодорхой төвшөнд одоо алб хашдаг удирдах ч хүмүүс бол үнэхээр тэр удам усаа гэдэг юм амар чухал байдаг. Тийм учраас за миний одоо нэр төр ийм хэмжээнд чившигт байдалд орсон тохиолдолд бол миний удам тэр чигээрээ ийм байдалд орж болохгүй юм аа. Би энийг өөрөө ингээд хариуцаад өөрөө хариуцаад одоо би угаасаа мэдж байгаа учраас ингээд би өөрөө хариуцаад гэр бүлийнхаа нэр төнд хүрэхгүйгээр энийг эцэслэх ёстой гэдэг юм. Одоо бас саяны өөрийн чинь хэлдэг тэр одоо янз бүрийн уламжлалт юмнууд биш одоо бол байхгүй л дээ. Гэхдээ энэ бол тийм хатуу хариуцлагын юм бичигдээгүй хуулийн юм хэлбэрүүд биш тэ. Тэгэхээр тийм одоо хамгаалтууд бас байсан гэж хэлж болно л доо. Тэгэхээр одоо Японы нэг юм одоо иргэдэл нь одоо ингээд нэг хариуцлагатай сахилгуудтай цэцгэлээ өгч байгаа одоо дэлхийн 3 дахь том нэг цаг нэгэн цаг үед бүр 2 дахь том эдийн засаг болтлоо хөгжчихсэн дэлхийн дайнд ялагч гарч ирээл эргээл босдог энэ үндэстэн байна гэдэг энэ их хүсэлт юм уу энэ их хөгжил дэвшил гээл бид нэг иргэдлийг хараад байна л та. Гэтэл тэр нийгэмд бас тодорхой сүйдэртэл байгаа. Одоо сая таны тодорхойлж байгаа ярьж байгаа тэр нэг хариуцлагатай заавал нэр төрөө боддог дээдлдэг энэ үзэл дунд бол бас нэг тийм сөрөг үзэгдлүүд ажиглагддаг тий. Одоо статистик харахад амиа хорлолтын тоогоорч юм уу? Япончууд дэлхийд бараг тэргүүлдэг баг. За тэгээд юу гэдэг энэ тэнд ингээ мэдээ мэдээл хараа байж хад ажилласаа алагдаад тэрнээс хойш одоо сайн хэлж байгаа нь удам угсаагаараа идэх олоо алдаж гин гэж тооцдог учраас тэр бол ерөөсөй ажилласаа алагдана гэдэг бол тэр хүний хувьд байж боломгүй үйлдэл гэж японч сэтгэлгээний хувьд харддаг. Түүнээсээ үүдэл бүр амиа хорлолтын тохиолдлууд байдаг. Тэгэхээр Японы нийгэм ер нь манай Японд очиж исэн амьдарч исэн монголчууд гэдэг юм Японд очиж исэн хүмүүс мэдж байгаа юм. Япон бол их тийм химнлийн хувьд их хурдан газар. Токиод ч юм уу те. Асар өндөр химнэлтэй, амьдралын химнэл их хурдан байдаг. Тэгээд эндээс үүдэлтэйгээр зарим хүмүүс бол харгас гэж тодорхойлдог. Энэ талаар. За энэ одоо яг орчин үеийн Японы тухай яриад байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд би бас Японд нэлээд олон жил амьдарсан. Тэгээд үнэхээр одоо ритм бид нар бол хурдтай л та. Амар өндөр тий. Үнэхээр одоо монгол хүмүүс бол эхэлж очиод нэг хэд хондоход л ядраад эхэлдэг л тий. Одоо хүн ихтэй, бужигнсан тий. Тэгэл одоо тэр хүмүүс чинь хинт ч одоо хинтэй ч мөргөлдөхгүйгээр ингээл өөр өөрсдийнхөө замаар яваал галт тэргэндээ суган суугаад ерөөс ямар ч тийм одоо саад болдог болохгүйгээр ингээд нийгэм бол хөдөлж идэг л та. За түүнээс гадна энэ бол бас хоёр талтай гэж ингэж би харах гэж байгаа. Нэг талд нь бол үнэхээр эднэр бол Япончууд бол бүр эртнээс нааш нэгдүгээр тосхон дээрэс нь одоо хамтаараа амьдрах юм үзэлтэй хувийн үзлийг одоо доор тавиад нийт олон хүнийхээ үзлийг төрөөнд тавьдаг. За ийм эх орон сэтгэлгээ бий болгоцсон арт хүмүүс юм байна. Түүхийнхээ явцад төр нь тийм хүмүүсийг бүтээчжээ гэж тий. Тэгэхээр энэ чинь цаана юу гэсэн үг вэ? Эх орон сэтгэлгээ байгаа. Зарим судлаачдаа хэлж байгаагаар бол энэ Японы энэ эх оронч энэ үзлийн цаана бол эдийн засаг гэдэг юм хамт явж байгаа маа гэж ингэж гарсан судалгаанууд номнууд бий л дээ. Энэ маш их сонирхолтой санагддаг юм л да. Өөрөөр хэлбэл бид нар юу вэ гэхээр эдийн засаг гэдгийг зөвхөн мөнгөч харддаггүй. Эдэрийг уламжлаар эдийн засаг гэдгийг гэр бүлээ аваад явах ахын одоо энэ одоо соёл гэж харддаг. Өөрөөр хэлбэл айл болгон өөрийнхөө эдийн засгийг бий болгоод өөрөө хөл дээрээ тогтоод ингэж явах хэвээр. Нэг нь нэгийгэ нөхөж ингэж харилцсан наймаа арилжаа бий болгож туслах хэвээр. Ингээд нэг юм community-ийн өөрийн гэсэн эдийн засагтай байгаад энэ нь одоо бусад одоо тосгон гэдэг юм уу бусад энэ газруудтай эдийн засаг хөтлөөд явах ёстой гэдэг ийм имийг бүр эртнээс нааш ийм одоо дотоодын ийм ойлголтууд бий болсон байна гэж ингэж харах гэдэг юм л та. Өөрөөр хэлбэл эдийн засгийн ахын одоо утгаараа эдийн засаг гэдгийг хөдөлмөрлөх ёстой. Тэ? Ямар нэгэн ажил хийх ёстой, юм бүтээх ёстой. Ингэжээж бид одоо тэрийгэ хүн дөгнөө тэгжиж өөрт хэрэгтэй байхгүй юм аавна гэдэг ийм зарчмыг бий болгоцсон учраас эдийн засаг гэдэг юм айгуу чухал гэдэг ийм их ойлгоцсон үндэстэн гэж би зүгээр бодож байгаа юм л да. За тэгээд тэр нь бол 1860-ад оноос барууны соёл Японд орж ирээд ингээд маш том гүрэн болоо те. За
янз бүрийн дайны асуудал үүсээд ингээд эргээд 1945 онд үг дүгүй бууж өгөөд ингээд дахин энэ эдийн засгийг босгох үед бол нэгдүгээрт бол тийм ойлголт өөрсдийн юм уламжлалт одоо ийм үзэл санаа бол их нөлөөлсөн байж магадгүй гэж нэгдүгээрт би бодож байгаа. За хоёр дахь тал гэдэг нь юу вэ гэхээр ерөөсөө л орчин үеийнх одоо модернизац гэдэг юм л үйл явдал та. Өөрөвлөл одоо бид бас Японыг харах хэвээр Азиа та хамгийн түрүүнд одоо түүчээлж за өөрсдөө тийм суурд одоо нийгмийг бий болгоцсон байсан учраас тийм нөөцийг бий болгоцсон байсан учраас барууны соёлыг маш хурдтайгаар өөрсдөө одоо шингээж аваад тэгсэн хэрнээ тэр барууны соёл ялагдахгүй гэдэг ийм үзлэр тэр одоо барууны соёлыг хүлээж авсан гэж би бодож байгаа юм л да. Судлаач ч гэсэн энийг онцолдог л доо. Тэгэхээр тийм учраас энэ дотор бол эдийн засаг гэдэг зүйл айгүй чухал болоод ирж байгаа юм тийм ээ. Тэгэнгүүт чинь нөгөө эдийн засаг гэдэг чинь хөдөлмөрлөх ёстой. За дээрэс нь дэлхийн 2 дугаар таны дараа бол бид энэ нурангд доороос яаж босох вэ? За тэр уламжлалт нөгөө амьдрах гэдэг ийм одоо бие даах гэдэг ийм юм өөрсдөнд бий болцсон байгаа учраас яаж игээд л амьд үлдсэн энийг босгох ёстой гэдэг ийм сэтгэл зүй нөлөөлсөн. Үндэстний сэтгэл зүй гэдэг юм ухамсар хөдөлсөн гэж бодож байгаа байхгүй. Тэгээд тэр утгаараа орчин үеийн ийм одоо зүйлийг бол бий болгосон гэж бодож байгаа. За эндээс бид нар бол их сургамж авах ёстой. Япон ингээд өндөр хөгжсөн маш богино хугацаанд хөгжсөн учраас зарим талаараа маш их одоо хэцүү тийм хурдтай тийм өрсөлдөөнтэй нийгэм байж магадгүй. Тэгэхээр эдийн засгийн маань өөрөө өрсөлдөөнийг бий болгож өрсөлдөөнийг ерөөсөө японочдод уламжлалаараа дэмждэг. Тэгэхээр энэ бол муу утгаар өрсөлдөөн биш. Нэг нэгийгээ дэмжиж хөгжих гэдэг ийм утгаар өрсөлдөөнийг дэмждэг. Тэгэхээр ийм юм дотор бол хүн бол өөрөө өөрийгөө аваад явах хэрэгтэй гэдэг ийм зарчмаар ажилддаг л да. За яг одоогийн одоо очноос бол үндэстэн гэдэг утгаараа үздэх юм бол хүн бол үндэстэнний нэг хэсэг учраас үндэстэн гэдэг юм хүчтэй байх учраас өөрийгөө авч явах учраас энэ болгонд хүн өөрөө мэрих ёстой гэдэг ийм зарчим тавиад байгаа шиг байна л да. Энэ бол Япон талаас харахад зөв юм шиг боловч за бидний зүгээс хитрхи их одоо ажиллаад байгаа юм шиг хитрхи их одоо цагт одоо цаг нартаа уралдаад байгаа юм шиг ийм хэцүү тал бий л дээ. Бас амиа хорлтын юу ч гэсэн та өөрөө хэллээ. Мэдээж хүн л юм чинь одоо энэ дотор энийг үүсэхгүй за энд одоо юу гэдгийг хэцүү байдалд орсон, өр ширэнд орсон тийм маш их тийм хүмүүс гарч байгаа л да. Гэхдээ би нэг зүйлийг тодруулж хэлье. 2 жилийн өмнө одоо манай сургууль дээр ирж лекц өгсөн Японы нэг эрдэмтний статистик тооноос харахад бол за 1000 хүн доторх дундах одоо амиа хорлолтын тоогоор Монгол хүн Японы дээр хэлц явж байгаа. Хүн амын тоотой харьцуулах. Хүн амын тоотой харьцуулах хэмжээгээр. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр бид бас тэр хэмжээнд одоо орчин үеийн амьдралд маш хурдтай алхаж орж ирнэ гэсэн үг. Өөр хөрөл бид нар анзаарахгүй байгаа шүү дээ. Гэтэл өнөөдөр бид нар өдөр тутам стресстэй яваад байна. Ийм олон ажил хийх гээл ингээл яваад байдаг. Энэ маань өөрөө магадгүй зарим талаараа Японоос ч хурдан ийм хурдтай урагшилж ийж магадгүй. Тийм учраас энэ одоо орчин үеийнх энэ хурдлах гээд байдаг. Энэ тэмүүл хүсэл маань нөгөө талдаа ийм сул талыг бас бий болгож байгаа талтай. Тэгэхээр бид энийг Японы ийм зүйлээс одоо Солонгос ч гэсэн тийм шүү дээ тийм. Энэ зүйлээс суралцаад ийм биш хүн дээлтэй одоо ийм цаахан нийгмийг яаж бий болгох вэ гэдэг ийм юмыг харин эднэрийн соёл энэ нийгмийг бүтээж ирсэн түүхээс нь суралцаж ярилцчих хэвээр тэднээс асууж явах хэвээр гэж ингэж бодож байгаа. Тэд ч гэсэн өнөөдөр тэр сул талуудаа бол маш сайн мэдж байгаа. Тэр сул талуудыг засахыг оролдож байгаа. Ян зүрийн одоо зүйлүүд хийж байгаа. Тэгэхээр энэ одоо зүйл дээр одоо тулгуурлаад бид нэр харилцсан ярилцаа хийх гэсэн одоо бий болгож явах хэрэгтэй гэж ингэж хэлмээр байна л та. Тэгэхээр Япон гэдэг Япончуудын Монгол хүнийхээ Монголчуудын дундх Японы талаарх ойлголтыг бол бид нэг үгээс ойлгомжтой мэднэ л дээ. Нөгөө талаас Япончууд биднийг юу гэж хардаг болоо гэдэг асуулт байна. За манай хоёр талын харилцаа холбоо эхлэх холбоо анх одоо нийтлэг мэддэг түүхээр анх холбогдож байгаа үеийн хувьлааны үе байна. За тэгээ хойшоо яваад ирэнгүүт за Мэйжи хувьсгалаас хойш Японы нэгдээд за тэрнээс хойш бол нэг их ашиг сонирхлын Монголд ашиг сонирхлын асуудал гарч ирнэ. Нармай Монгол хэл гарч ирнэ. За тэгээд Манжухай тэгээд Номохааны хэрэг явдал гэж Японуудын нэрлэдэг мэдний нэрлэдэг халах голын дайнд ороод ирнэ. За тэгээд сүүл рүүгээ ороод ирэнгүүт одоо ингээи хоёр тал бол харьцангуй ойр дотно. Одоо бүр стратегийн төвчөнд харилцаж байгаа. А гэхдээ яг энэ нэг харилцааны улс төрийн харилцааны түүхээс илүүтэйгээр ер нь Япон хүн Монгол хүнийг юу гэж харддаг вэ? За их сонирхолтой асуулт байна. Сая Хувлахааны үеийн одоо товтлогоон гэж хэллээ тий. Ер нь Япон бол арлын ус шүү дээ. Далаагаар хүрээлэгдсэн их газраас одоо бас тодорхой хэмжээнд наслагдсан тий. Нэгдүгээр тийм хамгаалттай.
хоёрдугаарт одоо чөлөөтэй их газар л одоо энэ тэндээс нь тонших ойртох юм боломжтой юм газар л та тий. Олон газартаа далаагаард нь худалдаа намаа хийх боломжтой. Ер нь бол ийм их газараас очиж байгаа довтлогоон энэ одоо өдөн хад одоо өдөөлтөн дээр японочууд маш их нэхтарч их өөрчлөгдөж исэн гэдгийг нэгдүгээрт хэлчихье. За хоёрдог нь бол японочууд монголчуудын талаар юу гэж боддог вэ? Үнэхээр тэд нэр бас ингээд хараад ахад монголчуудаас их тийм ямар нэг юм хайгаад байгаа юм шиг санагддаг юм. Миний одоо ойлгож байгаа. Ямар нэг юм хайгаад байгаа. За жишээлбэл Шиба Ryotaro гэж их мундаг юм одоо ухсаатны зүүж зохиолч юм сэхэт хүн байсан л да. За энэ хүн бол маш олон ном гаргасан. Энэ дотроо олон одоо улс үндэстний талаарх өөрийн одоо үзэл бодлыг уран зохиолын хэлбэрээр одоо илэрхийлж гаргасан юм номнууд бий л дээ. Тэн дотор бас жишээлбэл манай Монголд орчуулагдсан зөндөө олон ном бий. Шиба Ryotaro-гийн тал нутгийн тэмдэглэлгээд цаахан монголоор орчуулагдсан юм ном бий. Эндээс харж байхад үнэхээр одоо тал нутаг, өргөн уудам нутаг те. За малаа бэлчээсэн өөрсдийнхөө ая туугаар ингэж амьдардаг юм маш өндөр сэтгэлгээтэй, маш том түүхийг бүтээсэн ийм өвтөө юм улс гэдэг ийм ойлголтыг японочууд бол авсан байгаамаа гэж. Тийм учраас одоо тэр түүх гэдэг имийг эдгээр их сонирхож ийж магадгүй. Өнөөдөр японочууд ч гэсэн өнөөдөр монгол судлал дээр хамгийн өндөр түвшинд одоо ажиллаж байгаа юм хүмүүс вэ шүү дээ. За түүнээс гадна Сүхэгийн одоо цагаан морь гэж нэг юм томог үлгэр байдаг л да. Энэ одоо өр Монголоос оцсон юм үлгэр байдаг. Тэгээд энэ үлгэрийг японочууд нэг хөдөө нутгийн одоо монгол хүүхэд за хайртай морь алдаад тэгээд морьныхоо сүүлээр одоо морин хуур хийж байгаа юм үлгэр л да. Энэ манай монгол ч гэсэн байдаг тийм. Тэгэхээр энийг Японы бүх хүүхд одоо сурах бичигт одоо бүх сургуульд заадаг. Бүх хүн энийг сонссон байдаг. Тэгэд энийг монгол гэдгийг мэддэг, энийг Сүхэгийн одоо цагаан морь гэж ойлгодог. Өөрөөр хэлбэл тэд одоо энэ ийм морьтой одоо малтай ийм өргөн удам нутаг амьдардаг ийм чөлөөтэй амьдардаг ийм хүмүүс байдаг юм байна. Морьныхоо сүүлээр одоо хөвжм бүтээчдэг ийм хүмүүс байдаг юм байна. А морь мал энэ юмыг маш их зүрх сэтгэлээс хайрладаг байгальд ойрхон хүмүүс байдаг юм байна гэдэг ийм ойлголтыг японочууд бол багасаа одоо авдаг. Боловсролын хөтөлбөрт нь хөтөлбөрт нь байдаг юм бүлгэр. А гэхдээ одоогийн орчин үеийн ойлголт бол шал өөр шүү дээ тийм. За одоо бол одоо сүүлийн үед бол яаж нөхөхээр за ер нь бол сүмөчд гэдгээр нэг юм одоо монголчуудын ойлголт явчихна. Тэд нар бол Монголыг бол хөндж байгаа орн гэдгийг мэднэ. Гэхдээ монгол хүн гэж хин бэ гэдэгт нь илүү их анхаардаг гэж ингэж бодож байгаа. Тэр хүмүүс юу бүтээдэг, юу бодсон явдаг хүмүүс юм бэ? Тэгээд одоо сүмөгийн одоо ертөнцид манай монголын олон залуучууд орж за одоо бол ингээл хамгийн том эренбэнд очиж за японочдоор хүлэн зөвшөөрүүлээд ингээд цаахан явж байгаа хүмүүс өндөө байна л да. Зарим нэг нь одоо Монголдоо ирж одоо бүтээн байгуулалт хийгээ явж байгаа хүмүүс өндөө байна. Эндээс одоо японочд монголчуудын зан төрх за энэ монголчуудын хийж бүтээж байгаа зүйл хүсэл тэмүүллийг бол их анзаарч байгаа байх гэж ингэж бодож байгаа. Заримдаа бид нэр Японы орчинд очиод стресстэй за одоо манай оцсон энэ хүмүүс маань бохимддаг ийм тохиолдлууд байдаг юм шиг байна. А гэхдээ энийг бол японочд яг өөрсдийнхөө зарчмаар үнэлдэг. За энэ бол нэгдүгээрт болохгүй, хоёрдугаарт энэ нь болж байна. А энэ онцлог нь юм байна гэдэг. За эндээс хамгийн сонирхолтой зүйл бол манай монголоос очсон хүмүүс бол эндээс маш сайхан суралцж ингэж оо эдгэртэй чи ингэж харилцах хэстэн байна, ингэж боддөг юм байна гэдэг юм. Суралцж явж байгаа өнөөдөр тийм хэмжээнд хүрсэн гэж ингэж бодож байгаа. За сүүлд нь би нэг зүйлийг тэмдэглээд хэлэхэд яг одоо бол Виван гэх те нэг одоо драмын улаан кинонууд ч гэсэн одоо гарч эхэллээ. Энд одоо манай монголын нутагт зураг авалт хийгдсэн монгол одоо жүжигч тоглосон энэгээр бас их монголын шин үеийн залуучуудын дүр төрхийг японочууд харж эхэлж байна гэж би ингэж ойлгож байгаа. За хамгийн чухал зүйл бол сүүлийн үеийн манай монголын энэ олон улстай харилцаж байгаа байдал, энэ бидний иргэн тойрны том хөршүүдийн хөдөлгөөн, энэ одоо геополитикийн том одоо энэ огтлолцлууд дээр манай монголын одоо сонирхол их чухал болж байгаа юм байна. Японочуудын геополитикийн талаас монголыг их сүүлийн үед ялангуяа сонирхож ингэж эхэлж байгаа юм биш үсттэй гэдэг ийм сэтгэл төрж байгаа. Тэгэхээр бидний одоо олон улстай харилцаж байгаа харилцаа энэ одоо цөөхүүлэх нэ мөртлөө энэ том гүрнүүдийн дунд байгаа мөртлөө маш олон улстай харилцаж хүмүүсийг нь өрж авчирч те ийм одоо бодлого явуулах гэж оролдож байна шүү дээ. Энэ бол бид нар одоо хэр хэмжээндээ зарим нь бол хүрэх чадахгүй ч юм байж магадгүй. Энийг японочдод бас харж байгаа байх гэж ингэж бодож байгаа. Хойло одоо улс төр геополитикийн асуудлаар ер нь гулгаад орчих шиг боллоо. Японочд бол
одоо төрөн бас хуулийн хэрэн дурддагдаад өнгөрсөн. Манай хоёр улс одоо бидний ярьдгаар дан байлдан гэдэг үйл явдал донд одоо нэг сүлийн нэг 100-ны дотор 20 дугаар зуунд одоо халах голын дан номоо хааны хэрэг явдал гэдэг ийм үйл явдал болж ирсэн. Монголд бол тодорхой хэмжээний эрх ашиг ашиг сонирхол бол Японы талаас байгаад байх шиг харагддаг тийм. Тэгэхээр яг үүнээс үүдэлтэйгээр одоо Япон гэдэг улс орны гадаад бодлого юм биш тийм гэдэг зүйл рүү хойлоо нэг халтхан ороод байгаа юм л та. За мэдээж 1945 оны дэлхийн 2 дугаар дайны ялагдагч тал өөрийгөө хамгаалах хүчинтэй байна гэж ярьдаг. А гэхдээ одоо талигач юу нөхцөл Абе Шинзогийн ч юм уу амбиц бол өөрийгөө хамгаалах биш илүү зэвсэгт хүчний хэмжээнд рүү хөгжүүлсэн. Хэдийн өөрийгөө хамгаалах гэж нэрлэж байгаа ч гэсэн маш хүчтэй зэрэг аримтай болсон Япон тийм. Тэгэхээр энэ итэхтэй гадаад бодлогын ритм дунд Монгол яг ямар байр суурь эзлэх вэ гэдэг энэ улс төрийн талаар байна. Тэг их сонирхолтой сэдвэл дээ. Дэлхийн 2 дугаар дайны дараа Япон бол бүрэн одоо өгдөөгөө бууж гисэн. Өгдөөгөө бууж гисэн. Цүмэн зэвсэг ийм туршилтын талбар болсон. Цүмэн зөхөлт авсан. Ганц улс тийм. Тэгээд Америкийн нэгдсэн улс бол 1950-51 он хүртэл Японд шууд одоо цэргийн удирдлагаар ингэж чиглүүлж тэ үндсэн хуулийг одоо би одоо зохиоход бол оролцсон. Энэ бол ойлгомжтой болсон байна. За эндээс одоо нэг зүйл бол мэдээж одоо энэ улсад маань уламжлалаараа бол маш хүчтэй, түүхтэй, маш их одоо том гүрэн болж исэн амбицтай ийм үйл явдлуудыг өөрсдөө хийж исэн ийм түүхтэй усуд. Тэгээд үндэсний хувьд ийм төлөвссөн усуд учраас мэдээж бол амбиц байгаа. Ягаад гэвэл одоо бол жинхэнэ сонирхолтой ийм орчин үеийн үйл явдлууд өрнж штэ. Энд бол өөрсдийн амбицийг харуулах ийм хүсэл сонирхол байгаа. Эдийн засгийн хувьд ч гэсэн дэлхийн 2 дугаар дайны дараа хамгийн том гүрэн болсон. Энэ ч гэсэн тэрний нэг хүчин зүйл. Энэ одоо эдийн засгийн хувьд зүйл дээр тулгуурлаж энэ амбиц илэрхийлэх маш их одоо ашиг сонирхол байгаа. Игтээ аливаа улс үндэстний хувьд бол улс болгон өөрийн гэсэн эрх ашиг гэж байдаг. Өөрийн гэсэн одоо эрх ашигаа хүмүүсээр хүлэн зөвшөөрүүлэх, тэрийгэ бэхжүүлэх, хамгаалах юм бодолтой байдаг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр гадаад бодлогын хувьд ялангуяа төрийг одоо орчин үеийн төрийн хувьд бол Японы нэг онцлог бол дэлхийн 2 дугаар дайны дараа Япон Америкийн одоо дүнчлэлийн гэрээ аюулгүй байдлын ийм одоо харилцаа гэдэг ийм том концепц их чухал үүрэг гүйцэтгэж ирсэн. Дэлхийн 2 дугаар дайны дараа мэдээж нэг нь ялагдсан, нөгөө нь ялсан гэдэг гүрэн гэдэг бол хоёр өөр одоо байр суурин дээр байж таараа шүү дээ. А тухайн үед дэлхийн 2 дугаар дайны дараа одоо инхийн гэрээ байгуулад ингээд бууж өгөх гари юунд ноотд гари үсэг зураад ингээс дараа бол 1978 онд хөрчөөж одоо 77 онд хөрчөөж одоо Америктаа анхны аюулгүй байдлын харилцааны ийм гэрээг байгуулсан байдаг. Дараа нь 1994 он гэдэг ингээд явдаг л да. Тэгэхээр энэ аюулгүй байдал бол ерөөсөө Америкийн нэгдсэн улсын одоо Аз дах зүүн хойд Аз дах ашиг сонирхлын төрс газар бол Япон. Тийм учраас энэ Японтой Аздаа одоо ойрхон байхын тулд Японтой их одоо дүнжлэх хэрэгтэй гэдэг. Анхандаа бол яг нөгөө зэрэг зэвсгийн юмыг одоо баг хэмжээнд байлгах тийм ийм одоо сонирхолтой Америкийн нэгдсэн байсан бол одоо 1990-ад оноос хойш шалангуй 2000 оноос хойш бол энэ байдал бол нэлээд өөрчлөлт гарч ийна гэж би ингэж бодож байгаа. А өөрөөр хэлбэл дэлхийн 2 дугаар дайны дараа Японы гадаад бодлого энэ улс төрд бол хоёр янзын ийм одоо identity явж ирсэн гэж бас ойлгож болно. Энийг зарим судлаачид шилдэг. Нэг нь бол Америкийн яг одоо энэ одоо талбаанд гэдэг юм уу шүхрдор хамттай аюулгүй байдлаа хангаад явах гэдэг нэг юм хэсэг. А нөгөө нэг хэсэг нь бол мэдээж уламжлалт одоо сэтгэхгүй үндэсний ухамсарч гэсэн нөлөөлж байгаа бах. Бид дах хэвээр бид даах ийм юм руу явах хэвээр бид одоо барууны юм юмыг бүрэн хүлэн зөвшөөрч ингэж болохгүй ээ. Бид өөрийн гэсэн энэ улс төрийг бүтээх ёстой гэдэг ийм үзэлтэй. Ийм хоёр одоо хандлагатай чиглэлтэй явж ирсэн гэж ингэж хэлж болж байгаа. Тэгвэл үндсэн хууль дээр нь бол 9-р зүйлд өөрийгөө зөвхөн хамгаалах хүчин зүйлтэй одоо айн зэрэгтэй хүчнтэй байна гэд нэрлэлсэн. Энэ нь бол одоо хэрвээ ямар нэг юм болох юм бол гадагшаа чиглэсэн дайн одоо тулаанд оролцож болохгүй гэдгийг шууд одоо хязгаарлалцсан юм залталтаа тийм ээ. За энэ бол Америкийн нэгдсэн улсын хувьд бол том ийм одоо хүзэр байгаа шүү дээ. За энэ дээр бол дэлхийн 2 дугаар дайны дараах Йошидагийн одоо яг дэлхийн 2 дугаар дайны дараа ерөнхий сайд байсан Йошида гэдэг хүний энэ одоо улс төрийн юу бол их чухал байр суурь эзэлдэг. Энэ бол бид Америкийн ийм үүтэ төршил байгуулахгүй болохгүй юм байна. Яванда гэдэг ийм одоо хандлага руу ороод за энэ одоо ч гэсэн үргэлжлээд явж байгаа. Гэхдээ нөгөө талд нь нөгөө сайн таны хэлдэг Абе ерөнхий сайд гих мэт. За энэний өмнө бол бас Коизми гэдэг ерөнхий сайд байж ин тэ. За бүр одоо өмнө ингээ ярих юм бол би одоо зөв санаж байгаа бол Ясхиро гэдэг за 1990-ад 80-ад оны сүүл үед ерөнхий сайд хийжсэн. Энэ хүмүүс бол үнэхээр одоо яг энэ үзэл онолыг хүчтэй илэрхийлжсэн
хүмүүстэй. Энэ бол цаана ногдвол байсан зүйлийг л гаргаж илэрхийлж байгаа гэсэн үг. Ялангуяа 1980 оны сүүл 1990 оны их юм 94 онд гэж санаж байна. А ердийн улс болох гэдэг нэг юм ойлголтыг одоо тухайн үеийн ерөнхий сайд бол гаргаж хэлсэн байна. Ердийн улс болох. Энэ ердийн улс болох гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө би тааж өөрийнхөө юм шийддэг. Дээрээс нь би тааж өөрийгөө хамгаалдаг юм л улс баймаар байна гэж. Энэ нь нөгөө талаас Америкийн нэгдсэн шүхрээс аль болох одоо ангижрах салах гэдэг нэг юм ойлголтыг одоо илэрхийлсэн гэж ингэж үзэж болох юм. Тэгэхээр өнөөдрийн хүртэл яг ийм хоёр identity дунд улс төр гадаад бодлого нь явж байгаа. Гэхдээ Япон бол нэг том зүйл бол дэлхийн 2 дугаар дайны дараа эдийн засгийг бол маш хүчтэй сэргээсэн. За энэ бол мэдээж Америкийн нэгдсэн улсын сонирхол бас байсан. За түүгээрээ дамжуулаад бас эдгээр зарим одоо хүмүүс хилдэгэлтэй их идэхгүй гадаад бодлого явуулж ирсэн гэж тийм. Би бол энэтийн их 100% санал нийлдэггүй юм. Бас зарим талаараа санал нийлэх ч гэсэн зарим талаараа нийлдэггүй. Юу тэгэхээр энэ дотроо маш идэвхтэй гадаад бодлого явуулж ирсэн. За энэ бол хууль заасан заалтайгаа л зөрчиж болохгүй байсан болохоос биш. Эргээд харахад бол саяны тэр одоо үдирдэгчдийн хэлж одоо илэрхийлж байгаа энэ одоо концепцууд бол тодорхой хэмжээгээр үйл явдал болж байгаа юм явж байгаа гэж тийм. Жишээл энэ нэг бол эдийн засгийн одоо хамтын одоо хөгжлийн албан ёсны тусламжуудын асуудал байна тийм. Дээрээс нь одоо одоо үнэт зүйл нэг үнэт зүйлтэй жишээл арчлал хүний эрх чөлөөг дээдэлдэг усуудтайгаа маш их ойртож одоо түнш болох найз нөхөд болох гэдэг ийм нэг асуудал байна. За тэрнээс гадна дэлхийн 2 дугаар дайны дараа нөгөө өмнөх янз бүрийн дайны асуудлууд дээр одоо өөрсдийгөө бас Азийн нэг улс хэвээрээ шүү. Бид одоо эргээд одоо энэ буруу зүйлээ бол заснаа, засж байгаа шүү. Ойлгож байгаа, ухамсарлаж байгаа гэдэг ийм утгаар маш их одоо эдийн засгийн тусламж үзүүлж маш их одоо хүний нөөц дээр хамтарч ажиллах ийм зүйлүүдийг хийсэн л дээ. Энэ бол маш их одоо идэвхтэй гадаад бодлого гэж ингэж бодож байгаа. Түүнээс гадна бас манай Монголын хувьд аваад үзэх юм бол Монголтой төстэй ийм одоо гадаад бодлогын үнд цэвлүүд, концепцууд явж байгаа. Жишээлбэл мэдээж одоо дайны дараа ухраас инх таймч гадаад бодлого. Инх таймч бол. За энэ нь ингээд хөгдсөөр байгаа цүмэн зэвсэггүй тэгсэн мөртлөө дунд зэрэглэлийн ус те. Одоо их гүрэн биш. Гэхдээ одоо дунд зэргийн ус гэж те. Middle power гэж те би. За ингээд ирэнгүүт чинь за PKO гэдэг одоо жишээлбэл нэгдсэн үндэсний байгууллагын одоо аюулгүй байдлыг хангах одоо зэргийн инхийг сахиулах үйл ажиллагаанд идэвхтэй оролцож эхлэх. Тэд бол өөрсдөө ингээд зүтгэсээр байгаа тэр үндсэн хууль заасан заалтыг маш одоо юу гэдгийг настай байдлаар ингээд ойлгуулж ингээд ард түмэндээ ойлгуулад ингээд оролцож байх чий тээ тээ. Тайлбарын нөгөө өнцгөөс нь гаргаад. Тий, тий. Тэгэхээр энэ үйл ажиллагаанууд бол Японы харин эсрэгээрээ ийм хоёр одоо сонголтын дунд ийм одоо айдентититэй явж байгаа энэ улс төрийн дунд харин одоо японочууд энэ уламжлалт үндэсний ухамсар гэдэг зүйл дээрээ тулгуурлаад энэ бүтээсэн түүхийнхаа одоо улбаан дээр тулгуурлаад ингээд хүчтэй улс хэвээрээ байгаа учраас энэ одоо инерцээрээ одоо энэ паваруудаа бас тодорхой хэмжээнд идэрхийлж ирсэн юм аа гэж ингэж хэлэх гээд байгаа байхгүй. За энэ одоо ашиг тусыг ч гэсэн манай Монгол хүчсэн шүү дээ тийм ээ. Тийм. Яг мэдээж 100% даа заас намхан талаад хятадын энэ нэтгүтэй хэлтийг хязгаарлах гол фактор бол Япон. Тэгэхээр үүнээс үүдэлтэйгээр яг Япон та түрүүн хэд хэдэн удаа хуулингийн ярианд дурддагтаа дөнгөрлөө. Япон бол дэлхийн 2 дугаар дайны дараагаар эдийн засгийн түргэн босоод түүнийхээ дараагаар улс орнууд их хэмжээний одоо эдийн засгийн тусламж үзүүлсэн гэдэг ч юм уу тэ. Тэгэхээр энэ бодлогын цаана манайд бол эхлээд говь комбинатаас эхлээл. Тэгээд 90-ад онд бол ялангуяа манай эдийн засгийн хүндрэлийг давхад бол Япон бол хамгийн хүчтэй нөлөө үзүүлсэн. Бид нар бол тэрийг бол бас түүхийн талаас манай түүхэн бас тодор тэмдэглэгдэх хэрэгтэй болов уу гэж боддог. Монгол таньдвлагч орнуудын бүлэг гэж Японы санаачлахаар байгуулагдчихжээ. Япон маш их хэмжээний тусламж үзүүлсэн. Одоо сайн автобустай холбоотой яригдхад бас манай сошиалар яригдчихэл байсан. Манай нийтийн тээврийн асуудлыг шийдэхэд хүртэл Япон оролцож дэмжлэг үзүүлж байсан. Айл болгонд нэг цагаан хоёр талын талбайтай нэг сав байдаг ч байсан. Хураас өөний сав байлээ л дээ. Тэгэхээр энэ их тусламж үзүүлсэн. Энэ тусламжийг гэхдээ манай нийгэмд нэг хэсэг нэг тийм өөрөөр харддаг. Наад зах нь дэлхийн дайнд дэлхийн 2 дугаар дайны өмнөх он жилүүдэд вирус энэ Аз даяар зөв ганц Монголд шинэ зөв өмнөд Аз чих хэмжээний тусламж үзүүлсэн. Маш их хэмжээний төрөмгийлэл үүсгэн имиж нь муухай болсон учраас тэрийг хариулах гэж юм хийж байгаа. Нэг сайн давж штт гэдэг ч юм уу. Тэ энэ бол манай нийгэмд байдаг хандлага л та. За үнэхээр нэрэ харахад өмнө явагдсан өмнө манай нэвтрүүлгээр хүмүүнлэгийн ухааны их сургуулийн мигмар дэр багш орсон. Зөөлөн хүчний бодлого ярьсан. Тэн дээр бол хятадуудын хийсэн нэг судалгаатай холбоотой сайн факт хэлсэн. Тэрний үйлсэн гэхээр хятад яаж монголчууд таалагдах вэ гэж
тандас судалж үзэж. Хамгийн их таалагдж байгаа нь японочуд байна. А тэгээд японочуд яагаад таалагддаг юм гэхээр ерөөсөө зээл тусламж юм байна. Монголчууд төгсдөг юм гэж. Ийм дүгнэлтийг хятадын одоо нэг эрдэмтэд хийсэн гэдэг ийм асуудал. Тэгэхээр японочуудын зээл тусламж гэдэг чинь имиж өөрөх үндсэн зорилготой байгаа юм биш үү гэж. Зөв өмнөд Аз жишээлбэл Японыг эргээр хардаг болсон. Монгол Японыг эргээр хардаг болсон. Энэ бүхний цаана өөр зээл тусламж нь байгаа гэдэг. Хятад гэдэг юм уу Солонгост бол өнөө хүртэл Японыг сөрөг өнцгөөс нь харддаг. Нөгөө нэг дэлхийн 2 дугаар дайн колоничлын эрүү үйтэй холбоотой эмзэг зүйлүүдийг ярьдаг хүнддэг хэвээрээ л байгаа. Тэгэхээр энэ талаар. Тийм би түрүүн ярианд бас хэлсэн шүү дээ. Аливаа ямар ч улс үндэстэнд тусгаар тогтносон улс үндэстэнд өөрийн эрх ашиг сонирхол гэж бий гэж. Эннийхээ төлөө үндэстэн гэдэг бол явдаг юм аа. Энийг хамгаалж бэхжүүлэхийн төлөө явдаг юм аа гэж тий. Тэр бол тухайн үндэстний асуудал тийм ээ. За монголчууд бид ч гэсэн тийм байгаа шүү дээ. Ер нь бол бидний эрх ашиг гэж юм байгаа. Тусгаар тогтно гэж юм байгаа тий. Тэгэхээр яг уу нэг талаас бол тэгж харж болох юм л да. Эдийн засаг үнэхээр одоо тусламж зээл ингээд өгөөд байх юм бол мэдээж одоо тэр бол таатай харагдах нь ойлгомжтой шүү дээ. А тэгвэл энд бол нэгдүгээр чанарын асуудал байх хэвээр. Хоёрдугаарт дэлхийн 2 дугаар дайны дараа Японд ямар нөхцөл байдал үүссэн бэ гэдэг юм бол айгуулч хол та. Саяны жишээлбэл таны хэлдэг те зүүн өмнөд Аз, зүүн Аз руу чиглэсэн юм тусламжууд их байна шүү дээ. Энэ бол имижээ сайжруулах гэсэн арга шүү. Тэгж бодож болно л та. Тэгвэл би сая онцож хэлсэн шүү дээ. Дэлхийн 2 дугаар дайны дараа за Америкийн түншлэл дээрээс нь аюулгүй байдлын харилцаа. За дээрээс нь үндсэн хууль зааснаар бол за хамгийн одоо зөв олон улстай харилцах тийм ээ. Олон улстай харилцах гэдэг чинь өөрийгөө хүлэн зөвшөөрөх л асуудал шүү дээ. Хамтын одоо энэ нийгэмд өөрөө байр сууриа илэрхийлж, үгээ хэлж, өөрийгөө хамгаалж явах л асуудал шүү дээ. А тэр утгаараа маш олон улстай харилцаж явах хэрэгтэй, олон түншүүдтэй байх хэрэгтэй. Тэгэхээр тэр бол манайд ч адилхан, Японд ч адилхан. Тэр утгаараа дэлхийн 2 дугаар дайны данд одоо яах вэ? Бид ямар байдлаар олон улстай харилцах вэ? Нэгдүгürt бид ялагдчлаа. Дээрээс нь одоо энэ олон ийм газруудад бидний талаар юу гэж бодож байгаа бол энийг одоо яаж одоо сайжруулах уу гэдэг юм асуудал байж таарна шүү дээ. Тэгээд тэдний хамгийн одоо чухал зүйл бол эдийн засагт бол одоо анхаарлаа хандуулсан. Нэгдүгээр дотооддоо өөрсдөө эдийн засгаа босгох одоо улсаа босгох гэдэг юм амьдралаа сайжруулах гэдэг юм асуудал. За энэ бол нүдэн дээр харагдах хэмжээнд бүр суг өссөн байгаа шүү дээ тий. Бүр одоо шилдэг тийм одоо орчин үеийн улс болоод гараад ирсэн. Маш богино хугацаа. Тий. А нөгөө нэг юм бол ерөөсөө чадaltaй эдийн засгийн чадвартай улсууд гэдэг бол ерөөсөө л зээл тусламжууд өгдөг гадаадад. За тэгтээ зээл тусламж бол зөвхөн нэг талын юм биш л дээ. Нөгөө улсын ашиг сонирхол хоёулаа огтлолцож ийж зээл тусламж өгдөг. Манайх одоо юу гэдгийг зүгээр аммаар байгаа мó, эсвэл зээлээр аммаар байгаа мó, эсвэл одоо яаж аммаар байгаа юм те? А хамгийн чухал юм бол бидний өнцгөөс харах юм бол яг одоо бидний 90 онд эдийн засаг одоо шалтаа буугаад маш хүнд байдалд усгүй цахилгаангүй ийм үед бол Япон бол бүр түүчэлж ингэж Монгол руу их анхаарал хандуулж ингэж одоо санхүүгийн юм тусламжуудыг үзүүлж ирсэн гэдэг бол товч тодорхой юм л да. Өнөөдрийн за сая өөрөө хэллээ говь комбинат гээд 1977 онд одоо яг энэ говь комбинатыг байгуулах юм эдийн засгийн гэрээ хэлцээр хийгээд ингээд байгуулж эхлээд яг 89 он хүртэл зөвхөн одоо говь комбинатын боловсруучныг бэлтгэх тэрний техник тусламжийг одоо засах иймэрхүү маягийн л харилцаа явж ирсэн байгаа даа гохгүй боддоор бол яг гэдэг үл социалист капиталист хоёр улс байсан учраас тий. Гэтэл бид нар бол тийм юм хийж өгөөд. За ингээд энэ бол ингээд явж байгаа. А гэтэл энэ 77-оноос хойш 2022 оны 3 сарын байдлаар за энэ Японы элчин сайдын яамны статистик мэдээллээр бол за 364 тэрбум юу лээ 634 тэрбум 970 сая иений юм одоо юу байсан санагдаад байна. Одоо зээлийг үзүүлж иржээ гэж одоо Монголд тийм ээ. За энэ дотор бол мэдээж за зээл байгаа, хөнгөлтөө зээлүүд, за мөн бусалтгүй тусламж байгаа. Энэ 2 3 төрлийн юм ялгаатай юмнууд байна. Зээл гэдэг нь бид нар өөрсдөө зээлж авч яах гэсэн үг шүү дээ. Тий. А тэр нь бол аль аль талдаа ашигтай л байгаа гэсэн үг шүү дээ. За ийм юм бид нар аюу сайн ойлгох ёстой. Дээрээс нь тусламжийн одоо чиглэлүүд бол манай хамгийн их одоо юу гэдэг юм чухал ийм стратегийн салбаруудад чиглэсэн байсан. Жишээлбэл одоо хүний нөөцийг одоо дэмжих те. За боловсруучин бэлтгэх, дээрээс нь эрүүл мэнд, боловсролын салбарт шууд хөрөнгө оруулах те. За дээрээс нь уул уурхайн засаглалын асуудал, дээрээс нь цахилгаан станцуудын одоо доктортой асуудал, ажиллах асуудал гээд. Ингээ харахаар маш тийм яг одоо бидний амьдралд амин чухал ийм стратегийн салбаруудад яг одоо бодтой тусламжуудыг үзүүлсэн байна гэдгийг бол бид нар бас үнж дүнлэгсэн л да. Ер нь бол бид нар энийг энэ ер нь гаднаас авч байгаа тусламжууд зээлийнхаа ямыг бас бид их бодтой
үнэлэх юм шаардлагатай гэж бодож байгаа. Үнэхээр чанарын хувьд ямар зэйл биш юм бэ? А магадгүй чанаргүй юм уу? Өөр бодлоор хийцсэн эсвэл аль нэг талын одоо давуу байдлаар ингээд хийцсэн гэрээнүүд байх юм бол энэ бол бас ашиг тусаа өгөхгүй байх магадaltaй. Бид нар бас магадгүй одоо болгоомжлох хэрэгтэй юм уу эрхийг үүсэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ бол зөвхөн Япон биш. Бүх л одоо том гүрнүүд бол биднэрт зээл тусламж үзүүлж байгаа шүү дээ, тийм ээ. Китаас ч гэсэн бид нар маш их зээл авч байна. Энийг бид бол их одоо харьцуулж үзэх хэрэгтэй юм гэж ингэж бодож байгаа юм л та. Тэгэхээр бид нэр өөрөөр хэлбэл энэ одоо зүйлүүдийг бид нэр харгалзаж чийж олон талаас нь харж чийж за энэ харилцаа гэдэг юм яа бол нэлийн нухстай зөв ингэж дүгнж харах юм байна. А хамгийн тодорхой зүйл бол Япончууд за энэ тусламжийн хүрээнд хөгжлийн албасны одоо тусламжийн хүрээнд бодиттой юм тусламжуудыг хийж хамгийн наацхан сая гэхэд л одоо Монгол Японы эмнэлэг гэдэг юм ийм шууд тусламжаар байгуулж өгч байна тий. За 1000 инженерийг одоо шууд тусламжийн хүрээнд бэлтж байна. 2014-17 оноос хойш өнөөдөр хүртэл бэлдсэн байна. 1000 инженерийг бэлтж байна шүү дээ тий. Гэх мэтлэнгээр ийм одоо чухал одоо юм дээр бол тусламж үзүүлсэн гэж ингэж хэлэх гээд байна л та тий. За ийм олон одоо зүйлийг багтаасан ийм хүний аюулгүй байдал гэдэг ийм одоо зүйл дээр төлхөө анхаарч за өөрийнхөө бодлого дээр ч гэсэн энийг их чухалчилж за гадаадтай хамтрах түншлэх тусламж үзүүлэх чиглэл дээрээ ч гэсэн энэ дээр их анхаарч байгаа гэдэг. Тэгэхээр энийг би яагаад ингэж дурдж байна вэ гэхээр манай Монгол улс бас олон гадаадын улсуудтай түншилж байна. Энэ түншлэл бол заримд бол биднээс хиттсэн ийм том гүрнүүд байна те. А бас бидний хэмжээний улсууд байна те. Адилхан одоо хөгжиж явсан улсууд байна. Бид их одоо тэр нөхцөл байдлыг ойлгож ингэж харьцах хэрэгтэй маа гэж ингэж бодож байгаа юм л та. Жишээлбэл Япон бол аюулгүй байдлын тал дээр их анхаарч, хүний аюулгүй байдал дээр их анхаарч байгаа юм бол бид бас хүний аюулгүй байдал дээр анхаарч энэ тал дээр хамтарч ажиллах бүрэн болцоотой байгаад байгаа байхгүй юу? Тэ? Өөрөөр хэлбэл хүний эрх гэдэг шиг үндсүүл гэж ярьсан шиг ийм одоо нийтлэг ийм зүйлүүд байгаа учраас энэ дээр бид нэр бүр ялцчихгүй одоо юу гэдгийг хамтарч ажиллах, түншлэх, ойр байх ийм одоо аль алийн сонирхол бол нийцэж байна л та. Тэгэхээр одоо сая Японы тухай бид нар ярьж байхад дэлхийн 2 дугаар дайны дараа үнэхээр одоо ялсан талын одоо сонирхлын дагуу ийм зүйлүүдийг хийгдсэн юм аа гэж. Эндээ одоо ч гэсэн Япончууд бас сэтгэл хангалуун бус явдаг юм аа. Гомдолтой. Тий. Энэ нь бол улс төр гадаад бодлогод маш одоо нөлөөлдөг юм аа гэж би бол хэлсэн. Тэгээ эндээс одоо ангижрах гэсэн ийм бодлогууд бол их чухал байдаг юм аа. А дотоод болон гадаад руу чиглэж байгаа энэ зөв бүх зүйлүүд маань бас энэ рүү чиглэсэн байдаг юм аа гэж би хэлэхэд байна л да. Тэгэхээр Энэ бол одоо юу гэдгийг ямар бодлого явуулж байна, чанарын хувьд ямар байна, яг үнэхээр одоо тухайн улсуудтай харилцахдаа тэр тусламж үнэхээр одоо чанартай байна уу гэдгийг зөв гаргаж ирэх юм бол үнэхээр одоо Япон юу гэдгийг одоо энэ зүүн хойд Азийн нөхцөл байдлыг ухаарсны үндсэн дээр ямар байдлаар бид энэ зүүн хойд Азад манлайллаа хатгалж явах вэ гэдгийг минь бодож байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо хүний аюулгүй байдал гэдэг юм дээр нэлээд нухстай одоо ач холбогдол өгч байгаа гэдэг бол их чухал байр сууриа илэрхийлж байгаа энэ их чухал ойлголттой зүйл юм аа гэж ингэж би хэлэх гээд байна л да. Аа. Хүн төрөүний хуулийнх нь ярьж ирсэн зүйл дээр би бас нэг чухал санаа одоо зүгээр хувийнх зүгээс те. Яг нь тэр хятад судлаачийн төрөүнд дурддагсан судалгаа зөвхөн тэр зээл тусламжаас үүдэлтэйгээр Монгол Япончуудын талаар бас эерэг болсон гэвэл өрөөсгөл юм шиг байгаа юм л да. Түүхийн үднээс харахад бид нар бүр 11 он тусгаар тогтносон цагаас эхлээл Японыг дагыг гэдэг нэг тодорхой хэсэг бүлэг Япон бас ер нь манайхан та Монгол хүнтэй их тийм хизэнээс ойр байсан юм шиг санагддаг тий. Японыг дагы гэдэг тодорхой хэсэг бүлэг манай дотор байсан гэдэг чинь яг нийтээрээ бид нар масаар Японыг дагаагүй ч гэсэн тийм давлгаа байсан гэхээр ер нь тэгж харагддаг. Тэгэхээр за ер нь хуулийнх нь ярилцах ёстой хуваартай цаг бол нэлээд өгч байна дуусах. Тэгтээ одоо ер нь сүлийн асуулт сүлийн сэдвч гэх юм уу. Энэ Азиудын дунд зөвхөн Японч биш ер нь Азиудын дунд нэг тийм энтхэг бол жишээлбэл кастин системтэй улс бид нар мэднэ. Нэг тийм Японы нийгмийг ингээ анзаараа хараад байхад нэг тийм каст маягтай байгаад байна уу гэж. Одоо сэтгэлгээний хавьд таныг би одоо антропологийн чиглэлээр Японд судалгаагаар хийж доктор амлсан болохоор асууж л байгаа юм л та. Одоо Японы улс төрийн хүрээг харахад дандаа удам дамжсан хүмүүс байдаг. Төрөнд дурдсан Коизумгийн хүүхэд нь сүлд байгаль орчны сайд хийж исэн одоо засгийн газрын гишүүн байна уу? Юудсан парламентын гишүүн залуухан хүн байгаа. Абегийн өвөөний ерөнхий сайд байсан, аав нь гадаад хэргийн сайд байсан. Одоогийн Кишидагийн хам бас ер нь улс төрийн нөлөө өгөх хүмүүс гэдэг чинь ингээд нэг Японд нэг тийм кастин сэтгэлгээ байдаг уу нийгэмд удам дамжсан
Гэхдээ одоо бас их тал бүрээс нь хариулж болох байх л гэж би бодож байна л да. Яг уламжлалт одоо жишээлбэл Японы усаатны зөөчд Японы талаар бич тэмдэглэж байгаа судлаачдын одоо судалгаанаас үзэх юм бол бас тийм юм хэлдэг судлаачд бий л дээ. 1945 онд яг одоо Япон Америкийн одоо энэ харилцаан дээр тулгуурлаад Америкт Японыг таних мэдэх юм шаардлага үүсээд дайснаа одоо судлах хэрэгцээ шаардлага үүсээд ингээд тэр судалгаан дээр үнэлж бас 45 оны дараа Бенедикт гэж антропологч Америк антропологчийн ийм одоо удуул цэцэг гэсэн юм нэртэй ийм ном гарсан байдаг л да. Энэ ном дээр бол Япончууд бол маш их тийм дэгтэй шатлалтай тий. За дарга нь одоо цэргээ захирддаг цэрэг нь одоо даргаийнхаа үгнээс гарддаггүй хатуу дэг жаягтай одоо ийм улс да. За энэ ёс суртахуун маш их өндөр ёс суртахуунтай ийм улсыг бас тийм амархан одоо хоцрогдсон гэж ойлгож болохгүй гисэн маягийн өөрөө л бол одоо Азийг төлөөлүүлж одоо барууныхан Японыг одоо харж байна шүү дээ тий. За одоо бол би бас ингээд орчин үеийн одоо энэ амьдрал дээрээс их анзаардаг л да. Нэг удлын одоо хүмүүс одоо яг ингээд ийм дэгтэй ийм нийгэм дотор хайрсагдсан юм шиг мөртлөө яг өөрөө өөрийнхөө хувьд бол маш их хэрэгчлэлтэй байдаг. Аа. Тий. Хувь хүн одоо би юу хиймээр байна? Гэртээ байгаа нэг одоо гэрээ хүүхдээ хараад сууж байгаа эмэгтэй хүн те эхнэр хүн бизнес хүртэл амархан хийх юм болцоотой. Өөрөөр хэлбэл тэдний сэтгэлгээний хувьд бол хоёр юм талтай гэж ойлгомаар байгаа юм л да. Өөрөөр хэлбэл тэд нар дотроо өөрсдөө бол маш хэрэгчлэлтэй. Би даасан өөр юм бодолтой. Ийм байдаг. А гэтэл яг нөгөө альбом дээрээ яг одоо олуулаа нийлээд юм ярих тохиолдолд яг одоо нийтийн энэ ухамсарыг заавал харгалцдаг. За би бол энэ дотор юу хэлээ? За би ямар үүрэгтэй оролцож байгаа вэ? Юу хэлэх хэрэгтэй вэ? За энэ дээр бол яг манлайллын үүрэг бол аягүй чухал байдаг. Яг одоо тэрийг оройлж байгаа манлайлж байгаа одоо дарга нь гэдэг юм уу? Багийн ахлагч нь бол маш хүндэр хариуцлагатай байх шаарддаг. Таван хүн байгаад нэг хүн дарга болчиход тэр хүн за нэгэнтээ дарга болсон бол би одоо энэ үүргээ гүйцэтгэхээс өөр аргагүй гэдэг юм байдалтай одоо байдаг л да хүмүүс. Тэгээд тэр үүргээ маш сайн биелүүлдэг л да. Тэрнтэй адилхан одоо тийм тохиолдолд тэд нар хамгийн бест одоо хувилбарыг бодож байгаа юм л да. Хамгийн зөв нь юу вэ гэхээр хэрэгтэй газар нь чаддаг хүнийг нь хамгийн их одоо туршлагатай юм болцоотой хүнийг тавих ёстой гэдэг юм мэрэг зарчим үйлчилж байгаа юм л да. Мэрэг зарчим. За энэ мэрэг зарчим бол бид нар бас их ярьдаг шүү дээ. Японы төрийн албанд мэрэг зарчмыг маш их чухалчилдаг. Тэр бол юу вэ? Доотлын юмнуудыг мэдхгүй, туулахгүй одоо тэр ажлыг хийж үзээгүй гэж дэше явна гэж байдгүй маа гэж. Энэ нэг японочдын хувьд аваад үзэх юм бол тэгсэн нь хамгийн их үр ашигтай байгаа даа, аахгүй тий? Үр ашигтай. Нийгэмдээ бол. Нийгэмдээ бол. Тий. Дэгтээ ийм одоо зохион байгуулалт сайтай явахын тулд тэгээ өнөөдөр одоо янз бүрийн байдлаар ингэж яригддаг ч гэсэн өнөөдөр японочдын хамгийн их сэтгэл зовоосон зүйл бол энэ байгалийн амьшиг шттэ. Газар хөдлөлт тий. За одоо саяхан гэхдээ манай Монголын телевизээр живж байгаа Япон гэл олон ангит кино гарлаа тий. Боттер одоо арлан живж байгаа. Тэр тохиолдолд одоо Япон иргэдээ гадны улсуудад ингэж аваачиж шилжүүлэн суршуулж байгаа. Энэ дотор манай Монгол хамгийн тэргүүн фронт тий. Хамгийн одоо сайн улс учраас за тэдэн хүнийг авъя гэдэг ингэж илэрхийлж байна гэх тийм. Тэгэхээр байгалийн гамшиг бол өнөөдөр бидний хамгийн их сэтгэл зовоосон маш их бэлэн байдаг юм салбар л та. Хамгийн сайн мэддэг салбар л та. Энэ чинь юу гэж нөхөхөөр Япон улс, Япон арал дээр ямар нэгэн гинтийн ийм эрсдэл тохиолдоход яаж хөдлөх вэ? Яаж амьдүүлдэх вэ? Яаж энэ ард түмнийхээ иргэдийн одоо энэ аюулгүй байдлыг хангах вэ гэдэг дээр хамгийн тэргүүн фронтод ажиллаж байгаа хүмүүс байхгүй тийм. Би бол тэгж одоо ойлгож байгаа тэдний энэ судалгаа юмыг хараад. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байна мөхөр үнэхээр одоо тэрийгэ бодоод хамгийн одоо шийдэх хэвээр асуудлаа тэд аягуулсан ойлгож байгаа учраас энэ тохиолдолд яах юм? Ямар нэгэн эрх ашиг гэхээс илүүтэй хамгийн одоо чаддаг хүнийг нь бест төвшөнд аваач тавих нь хамгийн зөв болж таарч шээ. Хүн болох нь тийшээ тэмүүлэхгүй. Тий, тэмүүлэхгүй шүү дээ. Тэгэхээр тэр юм бол Японы нийгэм дотор аягүй их тийм зөв одоо явдаг юм байна аа. Өрсөлтөө мэдээж байгаа тий, явдаг юм байна гэж ингэж бодож байгаа. Тэгээд яг уу баригдах биш л дээ. Баригдмал биш л дээ. Одоогийн Япон залуучууд бол жишээлбэл өнөөдөр компани байгуулж байгаа хүмүүс бол маш их чөлөөтэй зэтгдэг. Одоо офскгүй компаниуд маш их болцсон. Стартапууд. Яг л баруунтай адилхан. Тэгтээ тэр яг баруун шиг биш. Японы бас нэг өөр нэг онцлог юм тэрнтэй ингэж уйлдсан байдал тарагдаж байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн нэг өдөр би болчихгүй тий. Маш их олон урт хугацааны энэ одоо төрийг бүтээж ирсэн, улс үндэстний бүтээж ирсэн энэ түүхэн явцад л баг багаар бий болсон зүйл бахал гэж ингэж бодож байна л да. Тэгэхээр
Яг тэр улс төрд бас нэг тийм хитэн гэрүүл ноёлоод идэх ч бас тийм байна. Хүн болгоо улс төрлөө тэмүүлээд байдаггүй. Манайх шиг одоо манай ч бүр шог яриа гарч байгаа шүү дээ. Монгол үндэсний бүхий хамгийн дээд цол нь их хурлын гишүүн юм а гэдэг шиг. Хүн болгоо улс төрлөө тэмүүлэх сонирм биш. Тэр бол зарим тодорхой хүмүүсийн ажил. Хүн бол чаддаг юм а хийх хэрэгтэй гэдэг тийм сэтгэл хөдлөл яваад байна. Тий, тий. Ер нь одоо ард түмний төлөөлөл улс их хурлын гишүүн байгаа учраас одо ямар мэрэгчлээ хүн байх нь хамаагүй шүү дээ. Бүгч байж болно. Японы парламентд ч гэсэн бүх хүн өнтер байдаг л да. Эмэгтэйчүүд, жүжигчин зөндөө хүмүүс байдаг. Гэхдээ тэдний харж байхад бол үнэхээр одоо улс төрийнхөө бүлэг дотроо хамгийн бест, хамгийн их одоо явах магадлалтай, хамгийн их өнөөгийн одоо тухайн үеийн цаг үед нийцэх тийм мэдрэмжтэй ийм улс төр шин байна гэдгийг л гаргаж ирж чадчих юм л да. Бэлдчихийдик, тий бэлдчихийдик. Гаргаж ирдэг. Мэдээж одоо янз бүрийн зорилгоор ч бас гаргаж ирж байгаа шүү дээ. А гэхдээ бид нар бол яг ингээд нэгдсэн ийм зорилготойгоор гаргаж ирээд а ямар нэгэн асуудал юм уу нэг ийм ноо гараад ирвэл шууд өрчлөлдчихдэг тий. Тэгээд ерөөсөө л ойлгомжтой байдаг. Гарахтаа ч гэсэн би нэг одоо мэдж байгаагээ гардаг. Ямар нэгэн байдлаар юм гараад ирэх юм бол тэгээд шууд ажил өгчдөг. Энэ нь бол нөгөө хамтын улс төрийн тогтолцоо гэдэг юм байна. Энэ дотор одоо үнхэрийн тэр гэр бүлэрээ ийм мэрэгсцэн тий. Одоо ойлгодог ийм нөлөөтэй ийм хүм улс төрчд байх юм бол зөвхөн гэр бүлийн юунаас сонгоно гэдэгтэй биш те одоо хөлийн зөвшөөрөгдсөн байгаа тохиолдол болохоос өөр аргагүй шүү дээ. Тэгээд тийм хүмүүс л ер нь яг нэг үндэсний хумсрынхаа үүднээс яг нэг их орон сэтгэлгээгээрээ бас одоо энэ хоёр identity дотор те яг өөрсдийнхөө эрх ашигыг үнэхээр одоо бас хадгалж бэхжүүлэх гэж өөрсдөө би одоо даасан ийм шийдвэрүүдийг хүчтэй одоо гаргаж энэ зүүн Азад одоо өөрийнхөө байр суурийг дэлхийд өөрийнхөө байр суурийг хадгалах юм одоо юм л явна гэсэн үг шүү дээ. Тэгж чадахгүй бол тээр явахгүй шүү дээ те. Тийм гэж бодож байна. За за баярлалаа. Бидний урилгыг хүлээж авч. Би бол Японыг бас их тийм тав төр ярианд бас олон удаа дурддаг. Их тийм адрамата сэтгэлгээтэй соёл иргэншил юм шиг санагддаг. Яг хантанд ч юм уу Японы соёл иргэншлийг күнц тал руу нь хэттэй их хамаатуулсан. Надад бол бүр хэттэс тийсондо тийм ертөнц юм шиг анзаардаг. Күнц бол нэлээд нөлөөтэй л дөө. Тэгээ күнцийн үйлсгэлийг тодорхой хэмжээнд нөлөөтэй. Гэхдээ их тийм одоо тэр нэг арал дээр байгаа тэр нэг одоо нэг 100 хэдэн сая хүн бол сэтгэлгээний хувьд нэг тийм их өвөрмөц юм шиг санагддаг. Их олон удаа хуулийнхны ярианд бас дурддагла. Ер нь нэг тийм уян хатан юм шиг, тийм өртлөө нэг хайрцаглагдсан юм шиг, сэтгэлгээний баригдмал юм шиг, задгаа юм шиг нэг тийм шинж төлөв ажиглагдаад байна. Ямар ч асуудлыг дэлхийн дайн, цөмийн цохилт, одоо сүүлд Фукушимад айчид ослогарлаа, ямар л гай зовлон боллоо, тэр бүхнийг давж идэг, яаж тасан зохиж идэг, дайнд ялсан ч гэсэн амархан босч идэг. Тэгээ би бол нэг юм сүлүүд их хэлэлцтэй байгаа даван туулах чадвар гэж тэ үндэсний даван туулах чадвар гэж тэ резилиенс гэдэг юм ойлголт. Энэ бол сүлүүд бас их чухалчлагдж байна л да. Тэгээд энэ чадвараар бас Япон бол бас нэлээн өндөр байх бах шүү гэж бодож байгаа. Ягаад гэвэл ийм их олон юмыг туулдсан тэ даваад гарцсан өнөөдөр ч гэсэн одоо байгалийн гамшиг гэдэг нь баян голж идэг юм улсын хувьд тэ. Би ч гэсэн энэ талаас нь бол бас өөрсдийнхөө даван туулах чадварыг одоо бидний уламжлалт даван туулах чадвар гэж байгаа. Бид бас их өндөр даван туулах чадвартай. Ийм усуудтай бас харилцаж суралцаж ингэж өөртөө бас даван туулах чадвараа сайжруулах хэрэгтэй гэдэг юм зүйлийг бас хэлмээр байна энэ дачрам тийм. За за баярлалаа танд. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Global Talk нэвтрүүлгийн шинэ дугаар тавханд хүрэлээ. Ирэх 7 өнөгт энэ зэрэгтэй эргээд тулцъя.